авлаа. За үнхээр сайд нийгмийн хүлээлтэд нийцсэн юм сонголт хийж сайд нараа дэвшүүлээ гэж би хувьдаа дүгнэж байна. Үндсэн хуулийн шин заалтаар ерөнхий сайд сайдрынхаа төлөө хариуцлага хүлээдэг болсон. Тэгэхгүй л ерөнхий сайдтай улсын хурал өөртөө хариуцлага тооцдог. Тэгэхээр засгийн газрын тогтвортой байдал ерөнхий сайдаас гэхээсээ илүү түүний итгэж найдаж сайд болгосон энэ хүн болгоноос шалтгаална гэдгийг шинээр сонгогдсон сайд нар санааныхаа мөхөлд хийж явах хэрэгтэй гэдгийг би зөвлөе. Ерөнхий сайдын төрч маа намын даргын ачаа хүн дээ. Хувь хөвсглийн асуудал таамаггүй болоо. Би энэ хөрөсгөл ерөнхий сайдын удирдлагаар 2 жил 8 сар орчим ажиллаа. Өөрт нь хилээгүүчсэн ер нь ажилтай хандсан хандлах ажлынхын зарчмын маш хүнэлж дотроо талархаж явж ирсэн гэдэг хэлж. Яагаад гэхээр энэ хугацаанд сайд нартай ажлыг нь өөрт нь бүрэн хариуцуулаад бүрэн итгэж ирсэн. Нэг чудаа ямар нэгэн байдлаар зарчмаа зөрчсөн ярьж байгаагаасаа өөр сонирхлын ирэн балдагсан ийм шаардлагыг сайд нарт тавьж байгаагүй. Энэ бидний ажилд маш их дэмтэй урам өгч ирсэн. Үнэхээр одоо энэ засгийн тэргүүрэн гэж хандж байхад бид нар яг ийм байдалтай ажиллах ёстой гэдэг зарчмаар ажиллаж ирсэн. Ийм ч учраас энэ засгийн газрын ажиллагааны үнэлэлт саяын сонгуулийн нэлээд том суур болсон гэж бодож байгаа. Тэгээд би сайдрыг яг ийм зарчим барьж ажиллаарай гэдгийг бас зөвлөх гэсэн юм аа. Мөрийн хөтөлбөртэй холбоотой юмрыг бид нар ярих цаг зөндөө гарна уу. Одоо ээлж төсч болмаар харин тийм учраас би тэр юмд орохгүй. Ямархуу зарчим барьж ажиллавал танаас хэрэгтэй бол, засаг хэрэгтэй бол, нам хэрэгтэй бол гэсэн санаагаар хэлж байгаа. Шудраг ус гэдэг бол энэ зүгээр яриад байх биш. Асуудал болгон дээр өдөртмийнхээ ажилд хууль ёс зүйн ашиг сонирхлын зөв дараалал баримж ажиллахыг хэлж байгаа. Энийг л баримтлаад ажиллаарай гэж хэлэх нь амьдрал баяу учраас магадгүй дараагийн сонгуульд өгөх үед манай намын хөтөлбөр туссан зарим зүйлүүд билэгдээгүй байх ч бас үгүйсэх аргагүй. Гэхдээ ард түмэн болвол хэдийгээр сэтгэлгээний юм инээлсэн байгаа ч гэсэн эцсийн дүндээ энэ нам, энэ засгийн газар, энэ сайд нар ажилдаа яаж хандв, ямар зарчим барьж ирв гэдгийг илүү хардаг болж байгаа юм байл. Түүнээс одоо ингээд мөрийн хөтөлбөр ярьчаа чи энийгээ биелүүлээг байна, энийгээ биелүүлээг байна, чиний энэ чинь муу бол, энэ чинь сайн байлаа гэж ярьдгүй юм байл. Би энэ сэтгэлгээ цаашдаа улам лавширна. Уг чинь сэтгэлээсээ ажилдаа хандаж чадж гин үгүй, хичээж гин үү, мэрэж гин үү гэдгийг л харж энэ нийгмийн сэтгэлгээгээр улс төрийн намуудад, засгийн газруудад дүгнэлт тавих ийм тал руугаа явж байна гэж харж байгаа сайн сонгуульч гэсэн энийг харах харуулсан. Тэг ингээд зарчим барьж сэтгэл гаргаж ажиллаарай гэж сайд нарт хүсийг дахиад хэлэхэд би бол ерөнхий сайд нийгмийн хүлээлтэнд нийцсэн мэрэгжлийн залуу эрчимтэй юм ус оруулж ирлээ гэж бодож байна. Өөрсөнд чинь нэг хүн болгонд маш их ихтгэл хүлээлгэж байгаа шүү л гэдэг бит юм алтараа л гэсэн. За одоо их хүн сандгийн бямц цагт өгөлнэ. 1 2 3 алгаан дараагийн гүшүүн домбын батлууд гэшүү.